Hey, за юу яцхан үзэгчтэй News Suck in the House энэ удаагийн бичлэгээр уулзч байгаадаа маш их баяртай. Мэдээж та бүхний мэдэж буугаар 2025 оны Монголын pop team ч уйтгартай байсангүй. Үнэхээр л галзуу олон үйл явдлууд боллоо. Онцлог үйл явдлууд болоод онцлог тоглолтуудыг та бүхэн надаар хэлүүлэлтгүй мэдэж байгаа учраас хэдүүлээ шууд одоо бичлэгэнд орцгоё. За би өчигдөр YouTube суваг дээр нэгэн постыг бичсэн 2025 онд амжилт ур чадвараа хамгийн хүчтэй ахиулсан Монгол 5 рэпер хин гэж бодож байна. Залуусаа өөрсдийн топ 5 комент хэсэгт үлдээгээрэй. За нэг юм пост бичсэн. Үзэгчдийнхээ комент хэсэгт бичсэн санал бодол болоод өөрийнхөө санал бодлыг нэгтгэхэд 2025 оны хамгийн ур чадвар ахиулсан Монголын топ 5 рэперийг өөрийнхөө бодлоор танилцуулах гэж байна. За би тавт болоо шууг нэрлэж байгаа. За түүний хувьд бол 2025 он бол яах аргагүй карьерийнх нь амьдралынх нь эргэлтийн цэг байлаа гэж харж байна. Шууг энэ жагсаалтанд оруулсан байхыг хараад бол хинч гайхгүй байх гэж бодож байгаа. 2025 оны 1 сарын 31-нд нийт 11 дуутай 24 хэмээх цомгоо шуугийн хувьд бол цацсан. За энэ цомгийг нь бүтэн сонсоод үзэх юм бол шууг ямархуу хэмжээний ур чадвартай рэпер вэ гэдгийг бол та бүхэн шууд мэдрэх болно. Энэ оны хувьд бол өөрийнхөө YouTube channel дээр 5 клиптэй дуу цацсан. Тэгээд клипний хийцлэл чанар бол өмнөх жилүүдийнхээс тэс өөр төвшнийг болсон. За шуугийн сингл дуунуудаас гэх юм бол яах аргагүй түүний 2 сарын өмнө цацагдсан Lonely Road хэмээх дууг нь бол онцлог зүйтэй байх. Клипний хийцлэл болоод дууны үг тэгээд тэр дуугаа мэдэрч дуулж байгаа мэдрэмжгээд том дажгүй дуусан байлээ. За онцлог хамтрал гэх юм бол яах аргагүй та бүхэн бүгдээ санал нийлэх баха. Limit King-тэй хамтарсан Deja Vu хэмээх дууг нь бол онцлоггүй байхын аргагүй. Одоогийн байдлаар тус дууны хувьд бол 1 сая гаруй хамталтай 2025 оны Монголын попын хамгийн level up хийж буй 2 артистийн хамтрал болсон. За рэпер шуугийн 2025 оны хамгийн онцлог 2 моментийн нэг нь бол яах аргагүй Rhyme хэмээх Монголын хипхопч тоглосон кинонд тоглож өөрийнхөө дүрийг мөнгөлсөн байгаа. За тэгээд үүнээс гадна киноных нь Ост дээр бүр дахилтыг нь ганцаархнаа дуулсан. За өөр нэгэн хамгийн том онцлог үйл явдал нь гэх юм бол стадионы хэмжээний шоу тоглолт буюу In Time шоу тоглолтын headliner артист шоу болсон. За энэ бол бүр маш том мэдээлэл бөгөөд маш том амжилт шүү. За тэгэд мэдээж өөрийнхөө хамгийн гол сошиал медиа сувгуудаа илүү олон дагагчтай болгож чадсан бүр огцом нэмэгдсэн. За фэн бейсийн хувьд бол рэпер шоугийн хувьд бол асар олон тооны яг үнэнч фэнтэй болсон байгаа. Үнэнч фэнүүдийнх нь бараг л 80% нь октод. За тэгэхээр энэ хүн 2025 онд бас гаднах үзэмжийн дээр маш их хагаарчээ. Гаднах үзэмжээр бас маш их левел ап хийсэн байна. За тэгэд төгсгөлд нь 2025 онд шоу чи үнэхээр гайхалтай байлаа. Өөрийнхөө карьер болон ур чадвараа дараагийн түвшинд авчирч чадлаа. Бүгд харлаа, үзлээ. 2026 онд энэ оноос илүү амжилттай бүх зүйлээрээ лаагаад өгөрөө. Shout out to шоу. Жагсаалтын 4-т Чилиг оруулсан байгаа. За Чилигийн хувьд бол 4-р байранд оруулсан гэдгийг хараад надтай маргах хүн бол мэдээж байхгүй байх. Өмнөх жилүүдийн хувьд бол Чилигийн хувьд баг зэрэг underground маягийн статус рэпер байсан бол энэ жилийн хувьд бүх зүйл өөр байна. Яах аргагүй энэ жагсаалтанд байх ёстой хүн. За Чилигийн хувьд бол 2025 оны 7 сард сайртай Улаанбаатар хэмээх 14 дуутай өөрийнхөө цомгийг бол цацсан байгаа. Тэгээд цомгийнхэнтэй нээлтийн үйл ажиллагаа, цомгийн тоглолт тусаа дажгүй болсон. За энэ цомгийн онцлог хамтрал нь гэх юм бол К ахтай баялаг хэмээх дууг бол хамтарч дуулсан байсан. За энэ цомгийн хамгийн онцлог дуу бол яах аргагүй сайртай Улаанбаатар хэмээх дуу байсан. Дуулангаа өгүүлдэг одоо юу гэм Drake стилийн бас Монголын цөөхөн рэперүүдийн нэг бол яах аргагүй Чили. За түүний хувьд бол 2025 онд нийтдээ YouTube дээр клиптэй 7 одоо цоошин уран бүтээлээ бол цацсан байгаа. За түүний энэ оны хамгийн их хандлттай дуу гэх юм бол P1 хэмээх дууг нь бол онцолж болж энэ 2025 оны 3 сард гарсан одоогоор 5 орчим сая хандлттай. За энэ нь бол бүр өөрийнхөө бүх цаг үеийн түүхэнд хамгийн өндөр хандлттай дуу болж бүр бичигдсэн. За энэ дальмаараа бол хэлэхэд Чилигийн хувьд бол миний бодлоор Монголын попод цөөхөн хідэн огт мөнгө харлгүйгээр урлаг хийдэг хүн юм шиг санагддаг. За яг энэ нь миний хувьд бол Чилиг илүү үнцэнтэй, илүү өндөр үнэлэмжтэй болгодог. За мэдээж онцлог хамтрал бол ойлгомжтой биз. Энэ жилийн Монголын попын хамгийн том артистуудын нэг рэпер Гинжинтэй хамтарч Rich Монгол хэмээх дуу гаргасан. За мэдээж дууны мьюзик продюсераар бол Mag God ажилласан. За энэ гурийн комбо бол үнэхээр тасархай байсан. Ярихан байхгүй. За уран бүтээл нь өмнөх жилүүдээс илүү олон хандлт аваад клипийг илүү сайжирч байна гэдэг бол энэ хүн яах аргагүй шууд level up хийсэн тодорхой бүр олонний нүднээр ил харагдаж байна. Рэпер Чилигийн тэр дуулалт болон үглэлт тэр хаамбал даруухан байгаа байдал гэдэл ерөнхийдөө бол бүх юм нь айгүй гоё цогцсон. За тэгэд мэдээж үг бичих чадвар болоод flow сольж байгаа байдал ч гэдэг юм уу ингэж дуулангаа рэп хийдэг байдал ч юм уу. За энэ бүх скиллүүд нь бол үнэхээр чангарсан. За фэн бейсийн хувьд бол та бүхэн гадарласан байлгүй дээ 2025 онд бол бүр Чилигийн хувьд илт олон хүнд танигдаж маш
олон үнэж фэнтэй болсон, үнэж сонсогчтой. За мэдээж түүний онцлогоос хойш таягууд болоод өөрийнх нь YouTube сувгийнх нь subscribe-ийн тоо бол энэ жил бол бүр илт нэмэгдсэн. За тэгэд мэдээж 2025 он бол Чилийн хувьд level up гэдэг үг багдахаар хэмжээний маш өндөр ахилттай жил нь байлаа. 2026 онд илүү ихийг бүтээгээд бүх зүйл дээр лаагаад өгөөрэй. Shout out to Chili. 3 дугаарт KK. 2025 онд хамгийн шаргуу ажилласан рэперүүдийн нэг бол яа харахгүй KK. Энэ оны 1-р сард Scarface хэмээх дууга цацаад эхэлсэн одоогоор бараг л 1 сая орчим хандлттай байна. Энэ онд түүний дуунаас гадна өөрийнх нь сошиал медиа сувгад пуужинсан ялангуяа түүний Instagram нь одоогоор түүний Instagram хаяг нь 55 мянган дагагчтай байгааг та бүхэн харж байгаа бах. За энэ үзүүлэлт бол өмнө оныхоос магадгүй 3-4 дахин их үзүүлэлт байгаа. Энэ бүхний нөлөө бол ганцхан уран бүтээл нь биш, түүний гадна төрөх болоод хувцлалт, имижээс гадна сошиал медиа кампанит ажил гэж хэлж болох Grave Street юм. Усан үзмийн нийл ягаан өнгийг өөрийнхөө брэнд бүк болгож асар олон охид залуусыг өөрийн фэн комьюнитэд татаж оруулснаас гадна уран бүтээлийн түвшинд тэрээр автотүүнийг маш ухаалаг бөгөөд маш чадварлаг ашигладаг нэгэн. Энэ бүхнээс гадна энэ онд KK тимч даруухан байгаагүй хэд хэдэн бифтэй түүний нэр бол холбогдож эхэлсэн. Тухайлах юм бол энэ оны дундуур рэпер Lil Bato болон рэпер Гүн Сор нартай хэсэг хугацаанд биф хийсэн та бүхэн мэдж байгаах. Өөр нэгэн хамгийн том онцлох ёстой зүйл бол өөрийнхөө Masterpiece хэмээх альбом гаргаж шууд бие даасан тоглолтоо Асан Арена зарласан. Young рэпер гэхэд бол Асан Арена руу зориглоно гэдэг бол маш том зориг байсан нь мэдээж. Тоглолтын үед бол бүх тикетэн дуусч улмаар цөөн хитэн нэмэлт тикетийг худалдаанд гаргаад тэр нь бас бүгд дууссан байгаа. Энэ бүхнээс л харахад түүний карьер 2025 онд хэрхэн level up хийснийг нь шууд харж болно. За тэгээд 2026 онд илүү гэлэлзээрэй. Shout out to KK. 2-дугаарт бичигдсэн бол Limit King. Рэпер Limit King-ийн хувьд бол энэ жагсаалтанд багтсан рэперүүдээс магадгүй хамгийн илүү ур чадвараа нэмсэн рэперүүдийн нэг нь баха. 23 оны дуунуудыг нь сонсоод 25 оны ялангуяа сүүлийн хагсын Limit-ийн дууг нь сонсох юм бол тис ондоо хүн шиг санагдана. Бүр алдартай рэперүүд төр Ghost Writer гэж байдаг шүү дээ. Цаана үгийн бичдэг хүн за бараг л тийм хүнтэй юм шиг хэмжээний бүр эрс сайжирсан. За магадгүй Limit King-ийн хувьд бол 2025 оны эхний хагаст бол цэвэр өөртөөгөө тулж ажилласан энчинээс бол харагдаж байгаа. Яг л фитнесийн тамирчин шиг. Фитнесийн тамирчин хүн бол өөрийгөө толинд хараад аль булчин дутуу байгаа вэ? За үүнийг харангуйтаа өөр дөрөө ажиллаж эхэлдэг шүү дээ тэр булчин дээр. За яг үүнтэй адилхан рэпер Limit King-ийн хувьд бол нэг вакуум орчинд орж байгаад өөрийнхөө дууг чихвчээр сайтар сонсоод за миний флоу болохгүй байгаа юм байна. За миний үг болохгүй байгаа юм байна гэдэг ч юм уу те. Сул талуудаа олж сонсоод олж хараад тэгээд түүн дээрээ магадгүй их ажилласан болов уу? За 2025 оны 1 сарын 15-нд хамгийн ихний дуугаа цацсан тэгээд Speed хэмээх нэртэй сингл гаргасан Apple Music дээр. За Limit King-ийн хувьд бол ингэж явсаар 2025 оны 6 сард Японд очоод тэгээд Токиод бол 2 клипийг гаргасан. За энэ 2 клипээс хоошоох дуунуудын хандлт ч байд юм уу те. Энэ бүх зүйл нь үнэхээр эрсээ сайжраад эхэлсэн. За тэгээд 7 сард Bluetooth хамтарсан хамгийн өндөр хандлттай дуу болох Mama хэмээх дуугаа гаргаад за тэгээд ер нь түүний YouTube ч байд юм уу, Instagram ч байд юм уу, хандлт ч байд юм уу бүгд пуужинсан. За энэ дууны хандлт нь бүр одоогоор 7 сая гараад явж байна. Wow. За үүнээс хойш Limit King-ийн хувьд бол In Time шоуны голлох headliner артист болоод за тэгээд маш олон уран бүтээл гаргасан. In Time шоунд зориулж 5 уран бүтээлийг цацаад хамгийн сүүлдтэй одоогоос нэг 10 хоногийн өмнө цаг хэмээх дуугаа цацсан. Клип болгон дээрх Limit King-ийн харизм, өөрийнх нь дууныхын үг гэдэг ч юм уу те. Тэс ондоо төвшөнд очисон байсан. Тэрээр уран бүтээлээс гадна өөрийнхөө бодол санаач байд юм уу те. Энэ бүх зүйл дээр бас level up хийсэн гэдгээ өөрөө бол ярьжсэн. За тэгээд 2025 оны Limit King-ийн level up-тай үнэхээр ярих зүйл байхгүй. 2026 онд энэ бүхнийгээ даблдараа. Shout out to Limit King. 2025 онд өөрийнхөө ур чадварыг карьерийг хамгийн ихээр ахиулж чадсан хүн бол миний бодлоор рэпер Гинжин. За 2025 онд л те рэпер Гинжин 1 сараас ахуулаад ерөөсөө тасралтгүй өсөн дэвдсэн. За өсөн дэвжих гэхээсээ илүүтэйгээр өөрийнхөө prime time карьерийг эргүүлэн авчирсан гэх юм уу да. За энэ оны 1 сарын 26-нд I Stop-ын Боги ахтай хамтарсан хувь заяа хэмээх дуугаа цацсан. За энэ дуу нь одоогийн байдлаар бараг л 8 сая хандлттай явж байгаа. Тэгээд миний л бодлоор энэ дуу 2025 онд Монголын бовд гарсан хамгийн шилдэг дуу. За уран бүтээлч гэлтгүй мань хүний хувьд те хуухын талаасаа бужигнуулсан хит хитэн зүйл байсан энэ онд. За эхнийх нь бол яа харахгүй түүний биеийн жин болон гадаад үзмжийг нь онцлохон зүйтэй үнэхээр бүр эрс тес онд олсон. За хуухны зан ажтай холбоотой сенсац гэх юм бол те рэпер Rocket B руу бас хит хитэн удаагийн биф хийгээд амжсан.
За тэгээд үүнээс гадна гудамжинд TT Menтэй зодон хийсэн ч гэдэг юм уу. Ер нь бол бас 2025 онд гинжин бужигнуулсан. За тэгээд энэ бүхний дараа бол үзэгчд болон фэнүүдээс бүгднгээс нь уучлалтыг гуйсан. Тэгээд уучлалын утгатай бүр постыг бичээд амжсан. За тэгэхээр энэ бүхнээс харахад рэпер гинжин ухамсар харилцааны төвшөнд бас level up хийсэн гэдгийг нь хэлж болно. Харин уран бүтээлийн төвшөнд нь ярих юм бол энэ даг хүрээ хэмээх зуны хамгийн ихний шоу тоглолтын headliner артист болсон. За одоогоор рэпер гинжингийн хувьд бол бүхэл бүтэн 9 дуу бол өөрийнхөө YouTube сувгдэрээ цацчихсан байгаа клиптэй. За мэдээж энэ дундаас маш олон онцлог уран бүтээл байгаа. Гэхдээ бүр нэг онцлог уран бүтээл гэх юм бол рэпер 113-тай хамтарсан тэр 100-ны 100 хэмээх дуун. За бас их анхаарлыг татаад нэлээд хил амтай байсан шүү тухай үедээ. За рэпер гинжингийн энэ онд хамгийн онцлог үйл явдал бол яах аргагүй түүний Iliama цомгийн нээлт Iliama цомог нөгөө 2025 оны 9 сарын 13-нд 14 дуутай Iliama цомгоо цацсан байгаа. За энэ цомгийн чанартай ч юу ярих вэ? Ялангуяа бүр дууралттай нь үнэхээр юу ярих вэ? Тасархай цомог болсон. Цомгоос хамгийн өндөр хандлттай өөрийнхөө дайжгүй гэж бодсон дуунуудаа бол цаачин клипчүүлээ явж байгаа. За бараг 2-7 хоногт нэг клип цацчихжээ штэ. Нэг хэсэг бол үнэхээр галзуу ажилласан. За ийм л учраас миний хувьд бол яах аргагүй рэпер гинжингийн нэгдүгээр байранд бичлээ. Надтай ч гэсэн маргуухан бол айгүй цөөхөн байх. Үзэгч та бүхэн ч гэсэн уур чадвар нагсан хамгийн топ 5 рэпер хин гэж бодож байна вэ? Өөрийнхөө сэтгэлийг комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Энэ удаагийн бичлэг маань үүгээр өндөрлөж байна. Энэ бүтэн сайн өдөр ойр дуулзаагүй Монголын хипхопын зах зээлийн товчтой базаа бичлэгээрээ уулзцгаая. Сакаут түр баяртай.